Шар багийн гишүүн Баярхүү таныг нүдний шилээ авахыг хүсэж байна. За, эхэлье. Яа! Больчих хүн. Аймар. За, бүгд нүдээ аниарай. Бүгд нүдээ аниарай. Яа! За, Харахыг хориглоно. Болих. Би боочлоо зүгээр. Би амьтан улс дээр үнэхээр дийлэхгүй нэрээ. Тэгээ би энэ дээр нэг жоохон мөргөл зүгээр чарлаа. Чихэр ч асгаж магадгүй шүү дээ. За, тэгээд гэхдээ амьтны үнэр байна энэ дотор. За. Баярлалаа. Энэ савтай юм бол. Оо! Битгий орилоод байл даа. Сууч. Сууч. Үгүй би биш наад үнэхээр чадахгүй нь ёо. Өстө хоёр өстө уучлаар би нэг үнэхээр чадахгүй нэрээ. Өстө ойрхон ч байж чадахгүй нэрээ. Ээлтэй хоёроо битгий гүрийл дээ гуйж штэ. Тэгээ хоёроо гуйж штэ авчаа штэ төхөө би өстө үнэхээр чадахгүй нэрээ. За, багийн хоёр гишүүн чинь бол маш тэвчээртэй байна. Та хоёр багийн гишүүн. Багийн ахлагч Турхан бүсгүй тэвчээртэй сууж байна. Энэ хоёр маань ямар ч нүдээ аниарай. Анчхаа. Би өстө үнэхээр чадахгүй байна. Яа. Жижиг амьтнаас үнэхээр айд аймар юм. Өстө үнэхээр чадахгүй байна. Болж байгаа хоёр гуйжтэй. Өстө больч л доо. Нэг оноо чухал штэ суу л даа. Үгүй наа чинь яаж явах тийм савтай амьтан биш нүур амаар зүгээр суу. Йоо. Энэ могой нь хөдлөөд штэ сууч. Хурдал да, энэ үнэр гэж аймар байна хурдал. Хоо.